Бидний баг охот Америк, Хятад, Гонконгийн тулаантай олон кино хийт болж бид нэр зарим дүрийг нь цээжлээд нэрийг нь өртөл мартахааргүй тогтоосон байдаг. Энэ киног та бүхэн бас сайн мэдэх байха. Мэдээж та бүхний мэдж байгаачлан энэ бол Хүзрийн хаан кино. Энэ киноны гол дүр Хүзэр лаг тоглоно. Бас хүзрөөрөө хүний амьд хүрдэг шударгаас нөлөө тэмцэгч. Гол дүрд нь алдарч үтгчин Чавийн фат тоглоддог. Улаан бал нэвтрүүлэг 3 туудага танд хүрч байна. Бид энэ удаад Монголын Хүзрийн хаадын тухай та бүхэнтэй ярилцъя. Манай дарга нарын хүзрийн ширээ Монгол төрийн бодлого дээр байгаа нь даанч харамсалтай. Улс нийгмийн хөгжлийн төлөө биш, өөрийн аюулгүй байдал, эрх ашигын төлөө албан тушаал, хууль шүүхийн байгууллагаар хоорондоо хүзэртэж байна. Олон жил далд үргэлжилсэн тэдний хүзрийн тоглоом одоо ил цагаандаа гарлаа. Хэн дэлгэсний шууд баримтаар нотлох боломжгүй ч ширээн дээр дарахад маш хэцүү нэг хүзэр дэлгэвтэй. Монголчууд бүтэн 7 хоног ирчээ алдалгүй энэ сэдвээр ярилцлаа. Их хурл засгийн газрыг суурайран анхаарах асуудал хүндсэн энэ хүзрийг ерөнхий сайд дэлгэргүй лав тодорхой. Тэгвэл хин бэ? Их хурл сөрөг хүчнтэй байхаар эрх баригч намууд нэгэндээ тэг тушаа болоод ажил хийлэгдэггүй гэсэн ойлголт нийтлэг байдаг. Гэтэл үгүй юм байна. 19-65 гэдэг шууд дураараа ашиглаж өмшигдэх юм байна. Нэг нам ялангуяа ийм боловсон хүчнтэй намын нөхөд дангаараа төрийн эрхийг атгахаар хоорондоо ойлголцож байвал яаж ч уваагүйтэж болох юм байна гэдгийг бид харж байна. Гэвч хувийн эрх ашиг номер 1-т учраас нэг намын нөхөд яаж санаа нийллээ гэсэн хоёр хуваагцж байгаа юм. Өөрөөр хэлбэл нам дотроо сөрөг хүчнтэй болсон гэсэн үг. Хэдийгээр засгийн газар доктортой байхын тулд эвийг эрхэмлэж гишүүн бүртээ тойрогтой очиод үзүүлээд өгөхэд гишүүн бүрт 5 тэрбум төгрөг төсөөлсөн ч хөрөнгөсөхийн засгийн газрыг унгах сонирхол энх болд ноёнтой 32-ын бүлэгт байгаа болохоор тэд энэ хүзрийг дэлгэсэн байж болно. Ямар ч байсан ерөнхий сайд энэ хүзрийг энэ хүзрөөр дарж нэг үзэж байна. Ширээн дээр байгаа 3 дахь тоглогч харин өөрт байгаа бас нэг модоо дэлгэх боломж олцсных үлгэж аваад ингэж гарлаа. Иргэдийн мэдээлэл мэдлэг хомс. Ийм улс, ийм нийгэм, ийм ширээн дээр дарахад тун хэцүү мод. Ерөнхийдөө энэ модороо дараа нь гарах инх болдоос 2 мод нэхэж байгаа. Нэг нь авлигатай тэмцэх газрын дарга огцруул суудлыг нь надад үлдээ. Нөгөө нь Майдер хотын бүтээн байгуулалтыг төсвөөр дэмж. Бас алс уруу өнөөх ерөнхийлөгчийн засаглалын санаагаач түлхэж байгаа. Энийн хэрвээ ямар нэг үр дүнд төрөхгүй бол хожлыг бүр нэг тийш нь болгох бас нэгэн хүзэр бий. Тэр нь энэ байна. Энэ хооронд тоглогч хөрсөх тоглоон тойроод өөр дээр нь ирэхэд энэ хүзэр юу болоод ирэхүлгээд толгоогоо гашлах цага. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж сангаас зээл авсан албан тушаалтнууд тэдний гэр бүлийнхний зөв бургийн тухай төр орхиод нийтэд дэлгэсэн энэ асуудлыг хэн хэрхэн өөрийн улс төрдөө ашиглаж байгаа гэжвэл нэг ийм л дүр зураг харагдаж байна. Харин зөв бургийн тухайд гэвэл энэ бол байж боломгүй дээрэм мөн. Тоглогч хөрөлсөх ерөнхий сайд болонготой чуулганы энэ дээрээс юу гэснийг иргэнэг санай. Эцэст нь би ганцхан зүйлийг хүсье. Надаас болон миний тэргүүлсэн засгийн газраас хууль бус зүйл хийх үсэрээ. Хууль бус зүйл хийлгэх гэж битгий шахаж шаардараа. Би зөвхөн хуулийн захирагт болноо. Би зөв зөвлөн буруу татуу байна. Би айхгүй байна. Амнасаа алтгаасч айхгүй байна. Анцсан зүйлээ сайж байна. Энэ бол Монголын ард түмний минь итгэл найдвар алдархгүй гэхээс би айж байна. Эрхэн хэлсэндэ гэдэг. Монгол эрийн хэлсэн үг бүр андаа байсан цагийн соёл, ёс суртахуун, түүхийн шарх утсан дээр л амьдэлжээ. Хэдхэн хоногийн өмнө тийм юм байхгүй гэж ярьж байсан эрхэм сайд улсын түүхэнд хамгийн богино хэвлэлийн урал хийсэн хүнээр тодроод огцох хөргөлөө өгнө гэдгийг хэллээ. Тэгээ миний би хариуцлага хүлээж өөрийн хүсэлтээр хүн судаа аж ахуйн хөнгөө үйлдвэрийн сайдын үүрэгт ажиллаж чөлөөлөх төсөлтөө албан ёсоор гаргаснаа хэвлэлийнхэн та бүдэд мэдэгдэж байгаагаа хэлэх гэсэн юм аа. Гэхдээ тэрээр уучлалт гуйсангүй. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэгчид татвар төлөгчдийн өмнө буруутай гэдгийг ойлгохгүй
зүгээр л энэ сэтвийг сөхөж өөрийг нь унаглаа гэд уурлаж байна л гэсэн үг. Айлхан асуудал толбогдсон их хурлын гишүүн оюун дээр хүртэл үүнийг нь нотлох мэт уучлалт гуйхгүй гэдгээ шулуухан хэлсэн. Бас улсын хурлын гишүүн уучрал манаа болохгүй юм хийжээ, буцаагаад өгч ёо гэсэн. Уучлал мөн л хүсэвгүй. Тэр би одоо бас хүүтэйгээ ярьж хагаад ямар ч хэсэн төлбөрүүдийг өнөөдрөөс эхлээд ингэ шат шатаар хийгээд явна. Зөэл авсан гишүүдийг бас ард өмнөөс уучлалт гуйгаарай гэсэн юм ярьж байгаа. За, уучлалт гуйх хэсэг талаар бол би бол энэ чинь бол шал эсрэг бодлого байна. Уучлалт гуйх юм уу, үгүй мүү гэдэг асуудал биш. Мэдээж одоо тухайн аж ахуй нэгж нэг 3 4 удаа бас энэ хөдөө аж ахуй яманд энэ зэйл тамрагдъя гэдгийг нэлээд олон удаа хүсэлтээ өгчээ. Тэгээд дараа нь тэр шалгуур үзүүлэлтээ шалгуур үзүүлэлтэндээ хүрч ээж бацаа хөрөнгө нь бол маш их хөөж ээж тэгжээж одоо энэ зэлийг авсан байж байгаа. Хийх гэж байгаа ажил нь бол одоо ногооны фарм байгуулна гэсэн юм байж байгаа. Тэрнийг бол уул нь бол жижиг дунд үйлдвэрийн зэлээр ер нь ямар үлгэр жишээ ч юм хийж болдог вэ гэдгийг л бас ингээд ард юм таарал гэсэн уул нь тийм бас бодолтой байж. Тэгээд хүний компани өдөрлгүүд бол бид хэдийгээр одоо чанар стандарт шаардлагын дагуу үйл ажиллагаа явуулж байгаа. Эдийж үнэхээр үүнийг улсын хурлын гишүүдэд холбож тайлбарлаж байгаа болвол энэхүү одоо өнгөлтөө зөвлөх хугацаанаас өмнө албан ёсоор төлөе гэдэг энэ шийдвэрийг бол гаргасан. Ягаад гэвэл судалгааны ажил бүр лабораторийн төвшөнд бүтээгдэхүүнүүдийг туршаад нийтдээ 20% гүйцэтгэлтэй байгаа учраас тус одоо өнгөлтөө зөвлөх буцаагаад олгоход бол бүрэн бололцоотой. Ягаад гэвэл 4 жилийн хугацаанд хэрэгж байсан төсөл юм а гэдэг байдлаар тайлбарлаж байгаа. Ингээд дараа 7 хоногт хүннүү компани миний аав болвол албан ёсоор энэ өнгөлтөө зөвлөхийг буцаад одоо төлж барагдуулна гэдгээ бас илэрхийлсэн байгаа гэдэг хэлмээр байна. А би нэг зүйлийг онцгон тодорхойлох ёстой. Хизээч би ямар нэгэн байдлаар хөнгөлтөө зээлийг төсөл сонгон шалгаруултыг өөрийн нөлөөг ашиглаж ямар ч тохиолдолд хувийн бизнес компанида олгоход оролцож байгаагүй, цаашдаа ч оролцохгүй, юуны төлөө би бас хариуцлагатай шударга ёс зүйтэй ажиллана, ажилласаарч ирсэн гэдгээ би бас хэлмээр байна. Монгол улс өгн хуйлтаа орон. Хуулийн мууд эднэр ингэж байгаа хэрэг огт биш. Зүгээр хуулаа мөрдөхгүй, мөрдүүлэхгүй байгааг л нэг илрэл нь энэ юм. Хуулиа дэдэлдэг оронд бол том мөнгөн дүнтэй энэ асуудалд нэр холбогдсон төрийн төшөө бүр ёс сун хариуцлага хүлээх ёстой. Уг нь улс хуралдах бүлэг дээрээ ч ярьсан билээ. Зөвхөн энэ одоо жишээнд үйлдвэрлэлийн сангаас ямар нэгэн байдлаар одоо өөрийнх нь нөлөөллийн харьяаллыг гэдэг юм уу тийм хамаагүй компаниу зээл авсан асуудал бол үнэхээр ёс зүг асуудал. Ер нь ёс зүг асуудал. Тийм учраас энийг бол бид нар одоо эргүүлээд төлчихье гэж байгаа юм биш. Ерөөсөө энийг ерөнхий сайдын хувьд шууд одоо өндөр үүрэг болгоч. Та нар энийг маш ойрын хугацаанд эргүүлдэг юм үүрэг. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан эрхмүүдийн мэдээлэлээр улс төр хийж байна гэж хардаад өгчихөж бас болохгүй. Хэрсэн үзэгч таал үүнийг ялгаж салгах ойлгох хэрэгтэй. Төрийн төшөөд ёс зүгөө авирлсан уу гэвэл авирлсан. Энэ сэдвэр хүмүүс улс төрчиж байгааг үйл бас л хий. Ард түмний нэрээрж улс төр хийгээд тэрийг дэмжихээр юунд хүрдэг тухай бид дараагийн бүлэгтээ ярих болно. Ер нь цаашид ийм самтай болсон тэр үеэс эхлээд ирэх барьж байсан намын гишүүдийг дэгэн шалгах ёстой. Дээр нь энэ мэд салбаруудын хөгжлийн төлөө гэсэн бүх сангуудын мөнгийг хэрхэн зарцуулснаа нээлттэй зарлах хэвээр. Энэ дашрамд жижиг дунд үйлдвэрлэгчдийн дэмжих сангаас баггүйтэй мөнгө зээлсэн төрөлшөдийн баримтыг олон нийтэд цуурлаар дэлгэн нийтэлж, сэтгүүлзүүн үүргээ хариуцлагатаар биелүүлж, төрийн ажиллагаанд дах иргэний нийгмийн оролцоог бод хэлж бэхжүүлж байгаа Icon цэгийн сайтай хамт талархал төшөлдж байна. Танай хариуцлагатай ёс зүйтэй чадварлаг хамт олонд 5 жилийн баярын мэнд хүргэе. Хэрэг дүр мөнгөөр нэг ширхэг талхаж байгаа Венесуэлийн эдийн засгийн хямралыг харуулсан энэ зургийг тамын нь хідэнтэй харсан баг. 21-р зууны хүнд эдийн засгийн өсөлтөөр дэлхийд өнгөрч байсан улс өнөөдөр дэлгүүрийн лангуун хоосон иргэдэн дөрвөж дуусаад балгас хот болоход ойрхон ирээд байна. Шахана нь 2013 онд авгаа их амлалтуудынхаа ачаар 1% саналаар явж байсан ерөнхийлөгч Мадуро. Тэрээр улс нь авилгад идэгцснийг зарлаж бизнес эрхэлж баяжиж байгаа хүмүүсийг ил цагаан шүмжилж далдуур дарамтлаж байсан. Ядуур л нэгэнт газар аваад байсан тул ард түмэнд нь баячуудын хөрөнгийг өөрсдөд нь хувааж өгнө гэх үзэл нь таалагдж байсан. Газрын тос, гангийн гээд бүх төрүүдийг улсад хураан авч баялагийг тэгш хуваарлан цалингийн доод хэмжээг нэмнэ гэсэн. Байгалийн баялаг ихтэй юм чинь бид хизээч хинийч гарыг харалгүй баян сатгалан амьдрна гэж ярьж байсан. Дэмжлэг авахын тулд хоромч иргэдийн хөдөлгөөнүүдийг дэмжиж гадны хөрөнгө оруулалт дотоодын бизнес эрхлэгчдийн зах зээлээс шахан зайлуулж байсан. Төр төмөө олноо сайхан амьдруулж амлсан. Тэгээд ялсан.
ерөнхийлөгч болсон засгийн газраа гудамжны засгийн газар гэж нэрлсэн. Энэ нь ард түмнийхээ амьдралтад ойрхон шийдвэр гаргана гэсэн утгатай. Амлалтандаа хүрч бүх үйлдвэр бизнесийг төрд хурааж авсан. Бүр супермаркетуудыг хүртэл төрд хурааж авсан. Зарим үед сэргийг хүсгэлсэн. Ингээд 4 жилийн дараа Венесуэлийн 33 сая иргэн эх орондоо амьдрах арга болж дөрвөж хэлсэн. Төсвийнх нь 95% байгалийн баялаг буюу газрын тосны бүрдүүлж өгдөг байсан. Гэвч 3 жилийн дотор газрын тосных нь борлуулалт түүхэн доод хэмжээнд тулсан. Учир нь олон улсын Грэй конвенц гадаад харилцааны тухай огт бодолгүйгээр ард түмэн таалагдах популист амлалтуудынхаа араас явсаар харилцагчид нь хага хаасан. Байгалийн баялаг байгаад ч нэмэргүй болсон. Тэгээд 2 сарын өмнө ард түмнээсээ Мадуро ерөнхийлөгч өөчлөлт гуйсан юм. Миний буруужээ гэж хэлсэн. Халтар царайт киног нь хотынхоо амьд пау заван барин үздэг байсан монголчууд бид Венесуэлийн гашүүн түүхийг яг давтах зүгтээ яваад байгаа юм. Уул уурхай газрын баялгаа төр ард түмний мэдэл дав, хотны бизнес эрхлэгчдийн хөөн зайлуул, байгалийн баялгыг амн тэгш хуваарил, төрөөс орон сууцны хороол барьж ядарсан ард түмнийг үнгүү оруул. Энэ улсад ганц сайн удирдах хангалттай хэмт. Ард түмэн таалагдах энэ мэд ухааны бодит байдал дээр босоо хөх монгол зэрэг бүлэглэлүүд цахим ДМН-н гих мэт хууцуд идэвхтэй явуулж байгаа. Нэг л зүйлийг хэрсэн үзэгч та бид ойлгох хэрэгтэй байна. Байгалийн баялаг байна уу, юу байх нь хамаагүй, зарж байх бид мөнгөтэй болно. Тиймээс нэгдүгээрт зархахын тулд олборлох хэрэгтэй. Олборлохын тулд мэдлэг, нарийн технологи маш их мөнгө хэрэгтэй. Тэр нь Монголд байхгүй. Хоёрдугаарт худалдан авах хэрэгтэй. Худалдан авахтай байхын тулд нөхөний ашиг олох хүслийг бас хүлэмжшүүлдэг байх хэрэгтэй. Ямар ч бизнес хоёр талын харилцсан ашиг дээр тогтдог. Нэг нь ашигтай, нөгөө нь алдагдaltaй явдаг бизнес гэж энэд байхгүй. Манай Монголын газар шороо, манай байгалийн баялаг манад л ашигтай байх ёстой гэвэл бидэнтэй хинч 8 хийхгүй. 8 хийхгүй бол бид байгалийн баялагтай мөнгөгүй бүр одоогийнхоосоо ч хэцүү амьдралдаа нүүр тулна. Яг Венесуэл шиг. Популизм гэдэг бол ард түмэн гэдэг латин үгнээс гаралтай нэр. Ухаанда ард түмний нэрийг барьж улс төрт хожил хийх аргыг хэлдэг гэсэн. Тэгэхээр популистууд гэдэг бол ард түмний нэрээр улс төрийн хожоо хайж яваа хүмүүсийг хэлж байгаа юм. Эцэст нь хэлэхэд ард түмний нэрээр улс төрийн ашиг хонжоо хайж энэ нийгэмд талцал хорсдгийг дэлгэрүүлж Монголын нэрээр Монголын ирээдүйг санаатай санаандгүй хорлож байгаа улс төрч тэдгээрийн гар хөлөөд тэмцгийг хэвлэл мэдээллийн байгууллагад хэрсэн үзэгч тавыг уриалж байна. Бас тодорхой зорилготой дээрх бүлгэмийн итгэл эдгээр цахим хуудасны мэдээлэлд шууд итгэхгүй байх хэрэгтэй байна.